тийм зэгцтэй замраатай нийлж байгаад нэг алтайхан болоод авъя гэсэн санааг одоо Сарангэр гишүүнтэй яг санаа нэг байна. Тэр бол хуулийнхаа хүрээнд манай хуульч өөрснөө асуудлаар гарсан шийдвэрүүдээ одоо хэрэгжүүлээ явж байгаа. Тэрийг бол би хэлэхгүй, мэдэхгүй. Хуваараа бизнес эрхлэгч нарыг албан нэг их тухай энэ дэр л байна. Энээс хадуураа шал өөрөөр яриад явна. Өчнөө цаг гарч шин. Эндэрхээ дараа бол одоо тэгвэл бидэртээ эндэрчилтэй. Бид нар ганц албан үйлчлэгээ байгаа дэр л хараад. Албан үйлчлэгээ байцгаа одоо Сарангэрийн гишүүний хэлж байгаа өмнө байна, зүг байна бодлоо ойлгоно байна. Ингээ хотлоо яриад. Ингэж болохгүй шүү. Би бол түрүү ганцхан дараагийн хэсгээс юу гэж ойлгосон бэ гэвэл албан үйлчлэх тухай асуудал байхгүй юм байна гэж ойлгосон. Албан үйлчлэх гэдэг ойлголтууд маш ховдох байдаг. Үндсэн хуулиар албан үйлчлэх тухай дайн байлаа нэг дайчилгаа за нөхөн төлбөр нөхөн олгалтаа хийдэг ажиллагаа. Тэгэхээр албан үйлчлэх гэдэг ойлголт байхгүй.